Баяртай. Оо байна. Аа дээ. Хөөрхөн штий. За, аа дүү хайртай шүү. За. За үсэ. За. Яг тэгээ дүүнэр бол ах нартай ч юм уу эсвэл ахын дүүнэртэй ингээд ах дүүгийн хайр гэдэг зүйл бол одоо хамгийн гоё зүйл үү тийм. Ялангуяа одоо бид нэг хүүхэд баг тийм хүүхэд ах унаснаа одоо энэ хайр бол илүүтэй мэдрэгддэг. Тэгээ яга энэ зүйлийг яриад байна гэхээр яг юм ах дүүгийн хайртай холбоотой нэгэн постыг та бүхэнд бол хуваалцах гэж байна. Тэгээ миний хажууд бол энэ зураг нь гарч ижаа. Тэгээ энэ хүүхэд яасан бэ гэсэн чинь ингээд таркод ингээд юм хэд бичээ хийсэн байгаа байхгүй. Тэгээ яасан гэсэн чи цэцэрлэг дээрээ байж байгаа дүүдээ өгөх гээд тэр нөө өөрийнхөө бичээнийг идэлгүй аваад ирсэн байгаа. Энэ бол хайр. Тэ? Хайр ба гэр бүл гэдэг зүйл чинь яг энэ байна. Тэгээ би чсэн жоохон багтаа цэцэрлэгтэй багтаа тэ. Аа чихрээ идэлгүйгээр дүүдээ өгнө гэдээ авчирдаг байсаа гэж одоо ээж аваадмаар бол тийж хэлдэг байсан. Тэгэхээр энэ нь бол ингээд юм ах дүүгийн хайр гэдэг бол ер нь зүгээр хүн төрлөختний хайрын одоо хамгийн гой зүйл нь одоо тэ би бинийгээ хайрлах би бинийгээ гэсэн сэтгэл нь бол үнэхээр гой зүйл. Тэгээ энэ пост бол үнэхээр их хайр ядгаруулсан учраас та бүхэнд бас таалагдноохаа гэж найдажо. Тэгээд хэрвээ та бүхэн бас тэ хажууд байгаа дүүдээ ч юм ахтай ч юм ихтэй ч юм хин нэгэнд бас хамгийн сүүлд хизээ хайртай гэж хэлсэн бай гэдэг бас нэг бодоод үзээрэй. Маа нэг усыг хурдан гişүний хэлсэн үг гэдэг нь шүү дээ. Хүн хажуудах эрдэнэ ер нь анзаардгүй байлээ гэж. Тэгэхээр та бүхэн бас хажуудах эрдэнцээ сайн анзаарч агараа гэж хэлмээрээ. Тэгээ энэ пост та бүхэн таалагдсан байхаа гэдэг тэтгэлтэй байдаг. Үнэхээр хайр ялгуурсан. Үнэхээр гоё пост байсан. Тэ. Хайртай шүү. Маа дүү үзээ дахин ч аваад хайртай шүү. Тэ. За дараагийн пост нь болохоор илүү юм хөвжлөлтэй байгаа. Тэгээд ямар гэхээр ерөнхийдөө юм бүжгтэй. Тэгээд би өнөөдөр болохоор юм хоёр бүжгтэй пост та бүхэн зориулсан байгаа. Тэгээд хамгийн ихний пост нь болохоор 87 та өвөө одоо юм гадны хөгжмийн фестивал дээр очиод тэг бүжгэлж байгаа юмчлэг байгаа. Тэгээд энэ нөгөө болохоор арай л дэндүү имиж эсэн да идэрэн дээ юм нэг юм юг димдээ тийм стил имиж нь үнэхээр төгс бүрдсэн юм сак уу байгаа. Тэгээ энэ болохоор олон нийтийн сүлжээндэр бол одоо маш шиг хандлт авсан. Тэгээ манай сүлжээнүүд дээр ч гэсэн юм явж илээ. Тэгээ ялангуяа охтууд боллоо шеэрлээд тэгээ тэр шеэр дээр коммент дээр нь юу гэж хэлсэн гэхээр ерөөхдөө бол хөгшрөөд яг ийм өвөтэй болмоор би ч гэсэн имээ болно гэж бол ярьж илээ. Тэгээ энэ болохоор үнэхээр тийм ганга уу байгаа. Тэгээ илүү дутуугүйгээр та бүхэнд бичлэг үзүүлье. За дараагийн хөрөх бичлэг болохоор туудахгүй summer is coming буюу одоо 100 цаг ирж байна. Тэгээ өнөөдөр бол бас гадаа 20 градус тий. Тэгээ юм үстэй ноостой хүмүүс ерөөхдөө бол 100-ийн цагт ингээд залуучууд маань ингээд үсээ ингээд усаад юм халдсан толготой залуучууд маш их байдаг шүү дээ тий. Тэгвэл халдсан толготой найзыгаа хэрхэн чадах вэ гэдэгтэй холбоотой нэг сонирхолтой бичлэг байна. Тэгээ энэ бол үнэхээр паны бичлэг. Яаж хөрөх юмдыг тэгж чадвал гэдэг баа. Тэгээ энэ бичлэгийг та бүхэн зориулж чад халдсан толготой найз нараа маш ийгэрэ. Well, at least you clean your head now. Yeah, I know. No! What? There's nothing in my hand, bro. I'm gonna do the angry rider. Oh, s***! Ah, this is the best day of my life! Йоо, за. Тэгэд гадаач гоё өрөнд дулаан цаг ирээл хүн амтэн чи нэмгэн нойтой уцстайгаа орол те. Эмэгтэйчүүд маань шилэн рок одоо ирчүүд маань ингээл нэг курт мөртгөө байхгүй одоо энэ мэтлийн пижак мэт шат те. Джинс конверсинг хэд мэт өсөл яваад байгаа байхгүй. Тэгэ тэрүүгээр юу болдгоо гэсэн чинь ерөөхдөө өрөнд дулаан цаг ирэхээр ингээл гадаа юм гардан гоо те. Гоё. Нэгдэг. Тэгэ тэр гардан дээр юу болдгоо гэхээр бача та бамбо, симба юу лээ ингээд юм бүжигнүүд юм сургалтууд бас нилээх явагддаг болсон байлаа. Ер нь бол ахмадын өргөө нийтийн бүжиг гэдэг зүйл чинь одоо арай өөр өргөн төв шин тий маш олон төрөлд бол хуваарлагддаг болсон байлаа. Тэгээ маа залуучууд ч гэсэн юм шинэ бүжигний спортуудаар бол маш их хичээж байгаа. Тэгээ та бүхнийг бас энэ бүжигний спортоор хичээд дараа гэдэг үгээс энэ хөө бичлэгийг зориулж байна. Энэ бол үнэхээр халуухан ингэсэн бичлэг баа. Тэгээ энэ бичлэгийг бүгд өөрөө хүлээж авцгаая. I'm supposed to heal ya, but I ain't done much. Hello, can you hear me? I'm in California.
Йо-йо-йо-йо-йо-йо-йо-йо! За-за, бүшлэг та бүхэн даалагдсан байх гэж найдажоон. Дээ, энэ мишлэн бүгдөөрөө олон нийтийн сүлжээнээс эрэг гэсэн бүгдийн хүлээж авцгаая. Дээ, та бүхэндээ хайртай шүү. Баярлаа, баяртай. Өнөөдөр эхлэл өглөө хөтөлбөртэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За энэ хэсэгт бас бэлдсэн мэдээллүүдээ үргэлжлүүлэн та бүхэндээ хүргэе. Ямар сэдвээ гэхээр манай Монгол улсад нэлийн хүнд бас хамгийн нэгэн одоо хамгийн чухал сэдв болоод байгаа ийм нэгэн сэдв байгаа. Энэ бол хүүхдийн их хүчирхийлэл, хүүхэд хамгаалал гэсэн сэдв байна. За нэгдсэн үндэсний байгууллагын гаргасан нэгэн судалгаагаар дөрвөн хүүхэд дотмын нэг нь ямар нэгэн байдлаар одоо хүчирхийлэлд өртсөн байдаг гэсэн ийм судалгаа гарсан. За үүний 12% нь бэлгийн хүчирхийлэлд бол өртөж байдгаа гэсэн ийм судалгаа бол гарч ирсэн юм байна. За бас өөр нэгэн судалгаагаар бол хүүхдэд ээлтэй ус химийн чагсаалтанд манай Монгол улс бол бүгд найрамдах хятад ард улстай хамт одоо нэгэн сүлийн байруудад бол чагссан байна. За мөн хүүхдийн хөдөлмөрийг мүлжлт гэсэн одоо энэ бас чагсаалтанд хамгийн сүлийн байруудад бас чагсаж байгаа юм байна. Тэгэхээр манай Монгол улсад бол яалцчихгүй одоо энэ сэдвийн хүрээнд бол хилцүүлэг нийтийн сонсол одоо ийм зүйлийг хийхэд одоо хийх болсон ийм цаг үе ирээд байна. За манай Монгол улсын хувьд бол 2018 оны байдлаар 34 хүүхэд бэлгийн одоо хүчирхийллийг хохирогч болсон. За үүнд бол дийлэн хувь нь бол хойд эцэгтэй, төрсөн эцэгтэй одоо ахトゥ хамаатан садандаа одоо хүчирхийлүүлсэн гэсэн ийм бас судалгаа гарсан байна. За хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээллүүдээ та бүхэндээ бас хүргэлээ. Үргэлжлүүлээд галтагооны болон мань хүрэхэд бэлэн болсон байна. Тоогоч давгаатай хамт та бүхэн бас өглөөнийхөө цаг бэлдээрэй. Өглөөний мэд үзэгчтэй галтагооны болон эхэлж байна. Тэгээд Spark галтагооны миний хоёр дахь гэрээс хүргэлжлж байна. За ингээд өнөөдрийн хоол бол За ил гал дээр хэвлээ өнөөдөр бас грил ашиглаж бас яг гоё тийм смок гамтыг оруулъя. За бидэрт тибон стейк. За тибон стейк маань болохоор ерөнхийдөө тэ үсгтэй ясны хажуугаар олгогдсон махыг тибон гэдэг. За энийг маш тийм гоё ил гал дээр хэрэглүүл маш тийм тохиромжтой. За мэдээж махан дээр хамгийн супер амтлагч бол розмари. За розмари бол үнэхээр маш тийм урамгалын гаралтай амтыг болон махыг гой сэргэж өгдөг. За мэдээж бидэрт ил галтай буюу те чулуун хээтэ тийм грил байна. За энэ грилээ хэдлээ тодорхой хэмжээний грац талаагаад. За ер нь амтлагаа бол ерөөхдөө бол давс, перц. За тэгээ ерөөхдөө розмери маань розмеритэйгээ шарж байгаа болохоор ерөөхдөө бол розмерийн өөрөө тийм үнэр нь махандаа их илүү их орж өгдөг байгаа. За ерөөхдөө бол нэг их тэгж маха эргүүлээд байхгүй. Яагаад вэ гэхээр хідлээ хайрс тогтоож гоё тийм гадуураа гоё тийм төст бүү те рост амтыг оруулах хэрэгтэй. Маха хитрий нөө болог байхад нь эргүүлвэл манай мах маань нэгдэж тийм гэрэлийн амт орохгүй гэсэн үг. За ерөөхдөө бол хэдлээ грилэн дээр усаа маш ашиглаж өгөх хэрэгтэй. За ус ашиглаж өгснөөр илүү доор байгаа шатж байгаа чулуунуудаа хэдлээ ногож өгснөөр дээш гаад тийж смокны амт маань гарч ирнэ. За эхнийхээ маш гоё тогтлоо. За ерөөхдөө махыг бол эхний хоёр эргүүлтнээр амталж өгөөд ерөөдөө чаашаа бүх амтаад байхгүй. Рост хийх хэрэгтэй. Рост гэдэг маань болохоор ил галаар шар хоёр талаас нь шаралт дулааны боловсруулалтыг илүү шарж өгснөөрөө дотгошоо дулааны боловсруулалтыг хадгалаа шүүсээ хадгалах тэр температурыг бас зааж өгж байгаа. За ерөөдөө гадуураа мөлөөсөө хайр тогтоочвол гаднах шүүсээ гадагшаагаа алдахгүй гэсэн үг. Тэгэхээр энэ хоол маань маш тийм шүүслэг буюу тийм juicy гэж ярьдаг тийм. За ингэ розмеримийнх нь амт нь үнэрчтэйд ерөөдөө махны ил гал нь бас маш гоё үнэрчтэй. За хэдлээ давхар буюу дөрвөлжин хийгэр явъя. Дөрвөлжин хийгэр гэдэг маань болохоор ганц дангаараа ингэж явахаар гадна тагш ташуу явснараа дөрвөлжин хэмээн бий болдог байгаа. За маха ерөөдөө бол нэх оролдож өгөөд ингээд байнгын одоо ингэ эргүүлдэг ч юм уу
Эцнэр нь бас энэ маха бас сэжч буюу одоо эвдэж өгөх тийм аюултай байдаг аа шүү. Энийг бас тавшмал дуулгая. За гэр аргаар хэрэв одоо ийм том гэрэл байхгүй бол гэр аргаар яаж хийх вэ гэхээр мэдээж хий гаргадаг хайрлан тав гэж байгаа тийм хэт байна. За хэт байн дээр хэдлээ шарах шүүгээ юм уу эсвэл газ юм уу тэр ямар нэг юм дээр халааж агаад хэтлээ хий тогтоож шарах шүүгэнд хийж болно гэсэн. За Зя өнөөдрийн типо маш тийм дөрүлж байтээ бас гоё үнэр нь маш гоё үнэртэж үзэгчтэй та бүхэн яг өөртөө бас хийгээд үзэхээр бас гоё үнэртэн. За мэдээж махан дээр үхрийн махан дээр розмери энэ амтлагчийг маш сайн хэрэглэж явах хэрэгтэй шүү гэдгийг бас зөвлөмөр байна. За мэдээж маслтай одоо шахах шүүгэнд. За одоо мах маань ерөөхдөө 8 минутын дотор болно. За тэр оронд хэдүүлээ хачраа хий да. За хачрын дээр мэдээж цардуулаг төрлийн юм мэдээж төмс байна. За төмсийг хэдүүлээ бас ил гал дээр. Ерөнхийдөө өнөөдрийн хоолууд маань ил гал дээр тийм 100 цаг ирж байгаа болохоор бас тийм смок гамтахгүй юу те. Зуны уур амьсгалыг өнөртгөр тийм хоолууд хийж байна. За яг үхрийн байх буйн стейк тибон дээр ер нь бол ястай махан дээр ерөөхдөө грац заадгүй те медиум рей буюу медиум вел скол велтон ч юм уу тийм грац заах тийм юу нь өсөл баг байдаг. За яагаад вэ гэхээр цул мах байлаа гэхэд тэрэн дээр медиум шүүрхий болон түүхий хагас улаан маягтай авч болно те. За ястай болохоор мэдээж яг тэр мах маань яг тийм грацын тааруулахад маш хэцүү байдаг. За ерөөхдөө бол сайн сайн тоогоч нар бол хэрийг бол хийн. Гэхдээ махыг ястай махыг бол нэг шүүрхий аваад байдгүй. Яагаад вэ гэхээр ястай мах маань өөрөө дотроо бас ясник ясны ажгуур махны ажгуур бас тийм би даасан мөгөөцөр буюу тийм сул битүүд байдаг тий. За тэр битүүд маань түүхий байвал маш тийм хүний бит бас тохиомжгүй байдаг. За итгэд хүртэл тийм тааламжгүй байдаг. Тийм болохоор ер нь ястай махыг бол маш тийм 100%. За 90-100% хооронд болгож ах хэвээр. За хэдлээ энийг махныхаа ажгуур төмсөө бас хийчихэ. За өнөөдрийн бас алтарт нэг хачир. Комбе. За өнөөдрийн хачир бол саса. За саса бол мэдээж монголчууд ерөнхийдөө бол мэддэг. За ер нь хаанаас гаралтай вэ? Юу л за мэдээч Итали гар тэ. Итали, Мексик орнуудаас гаралтай. Ер нь бол маш тийм spicy super garnish буюу бас давхар соусанд орч явдаг байгаа. За бид нэг их салса ирэхгүй. За. Ерхдөө бол томато, хот чили, red onion эдгээр бол бүгдийн чоплох хэрэгтэй. За жижиг жижиг дөрвөлж чоплоод. За ерхдөө помдорыг бас шүүсгүүгээр бас хийж болдог. Шүүсгүүгээр санарай томат гэж ярьдаг те. Ямар ч тийм шүүсгүй томатыг бас ашигласнаар илүү энэ салса маань тийм шүүслэг биш. Тийм маш тийм хот драй амттай болж өгдөг байгаа. За мэдээж монголчууд бидэрт бол маш тийм шүүслэг байвал их зүгээр. Тийм болохоор та бүхэндээ бас яг тийм шүүслэг салса. За мэдээж яг энэ хоолн төр бол маш гоё тийм цогцгор. Ер нь бол энэ салсаг хийгээд сурцсан байхад одоо ямарваа нэгэн хоолн дээр төгс хачир буюу хачир басан соусаараа давхар явддаг тийм алдартай дэлхий саса байна да. За ерөнхийдөө бол салса маань маш амархан. Томат, хот чинжу, red onion, бидний ярьснаар яншу. За эдрийг нэг боолн дотор хийж өгөөд. За olive oil. Olive oil 5 грамм. Pepper. Pepper 2 грамм. За salt. Мэдрэмжээр шүү. Сахар. Бас ер нь давар. Нөхцөлтэй. Спайси болохын тулд табаско. За табаско мань өөрөө тийм маш спайси. За ерөнхийдөө үнэр нь бол маш тийм wild гэж ярьдаг тийм маш тийм зэрлэг амттай. За энэ хүү саас мань бэлэн бол. Энийг ерөнхийдөө бас яг хүмүүс үтгчт маань яг хийж үзээд илүү тийм spicy юм уу, squall тийм хүчлэг амтай байвал
лемон жуйс. Табаскуйг орон хэдлээ лемон жуйс ашиглаж болно гэдгийг бас ташрамт дуулах таатай байна. За, мах маань бол болсон байна. Үзэгчтэй. Махан айдлаа гаргаж ирээ. Зя. За, маш тийм. Juicy. Juicy гэж ярьдаг те. За, маслтай хийсний учир нь хамгийн гол зүйл нь юм. Яг өөрөөр дангаараа шах шүүгэнд болохоос илүү бас маслтай ингэвэл бас маш тийм гоо чихсэлтэй болж өгдөг те. За, одоо хэллээ. Тавглалт. За, мэдээч ийм гоё ил гал дээр болгосоо хол хэллээ бас гоё. Дангаар нь итгэс гадна хэллээ бас жоохон тийм fine тавглалтыг тавлж үзье те. Зя, төмс маань бол маш тийм soft амттай байна. За, салсага хэдүүлээ. Тэлэрн. Тавьд үгүй. Зя, мэдээч. Жугаар нь. Тибан. За, өнөөдрийн хоол маань бэлэн боллоо. Аа, мэдээч ил гал дээр хэдлээ. Roast буюу хайр тогтоогод. Шах шүүгэндээ 5-8 минут явуулсан. За, мэдээж хажуугаар нь мэдээж бидний алдартай саса соус буюу хачраа бас хийж өглөө. Хажуугаар нь бас homemade potato-ийг бас идэлээ. Шах шүүгэндээ бас давхан зөөлөр болгож явуулсан. Өнөөдрийн галгааны болон маань энэ төрөд өндөрлөж гээ. Дараагийнхаа дугаараар уулзъя. Баярлалаа. Өнөөдөр эхлэл өглөө хөтөлбөр үргэлжлүүлэн үзэгчтэй яг энэ хэсэгт бол зочны ярилцлагын болон та бүхэд хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд манай студиуд Кристины Ноблийн хүүхдийн сангийн харилцаа хариуцсан менежер Уянга. За, Монголын номын сангийн холбооны гүцэтгэх захирал Давас Урнаар ирсэн байна. Та бүхэнд өглөөний мэндийг хүргэе. Баярлалаа. Өглөөний мэндийг хүргэе. За, энэ та хоёр маань бол Beyond Books хэмээх төслийг бас хариуцж байгаа. Энэ багт ажиллаж байгаа хүмүүс аа шүү дээ, тийм ээ. Тэгэд энэ Beyond Books гэж одоо яг ямар төсөл хэрэгжиж явж байгаа төслийнхаа бас танилцуулгыг эхлээд үзэгчтэй хүргэе. Аа, за тийм. Манай Beyond Books гэдэг төсөл бол иргэний номын санг одоо хөгжүүлж байгаа цогцоор нь байгуулж байгаа төслийн. Тэгээ манай төсөл бол одоо Чингэлтэй дүүрийн 17 хорооронд байрладаг. Төслийн гол зорилго болохоор номын сангаар дамжуулаад хүүхэд тухайн одоо оршин сууж байгаа иргэдэд те хүүхдүүдэд номоор номын сангаар дамжуулаад тэдний асуудлыг шийдэхэд нь одоо туслах тийм үйлчлэгээ хөтөлбөрүүдийг бид хэд хэрэгжүүлж явуулах юм. Тэгэхээр иргэний номын сан гэхээр бас үзэгчд бас одоо яг энгийн номын сангаас одоо юугаараа ялгатай эсвэл ижлэхийн юм уу өөр байд юм уу гэдэг тал дээр бас эргэлзэжж магадгүй. Тэгэхээр яг иргэний номын сан энгийн одоо зүгээр юм одоо Монгол Улсын хэмжээнд байгаа номын сангуудаас юугаараа ялгатай байд юм бэ? За, иргэний номын сан гэхээр одоохондоо бол манайд яг иргэний номын сан яг үйл ажиллагаагаа явуулж байгаа ч юм уу тийм номын сан болгодоогоор харахан байхгүй. Тэгээд манай багийн Beyond Books төслийн хүрээнд бол Монголын анхны иргэний номын сангийн загварыг Чингэлтэй дүүргийн 17 дугаар хороонд бол цогцлоож байгаа. Тэгээд энэ болохоор одоо маш олон байгууллагуудын дэмжлэгтэйгээр тухайлах юм бол ADRF гээд хүүхдийн оюуны боловсролыг дэмжих төв төрийн бас байгууллага бол энэ номын сангийн одоо эхний байдлаар сөөр үндэс сөрийг нь Чингэлтэй дүүргийн 17-18 дугаар хорооны иргэдийн оролцоонд тулгуурлаад өөрсдийнхөө дотоод нөөц болон цаг хөдөлгөлтөөр бол хоёр давхар цаг шинэхэн барилгыг ашиглан дарагсан байсан. Тэгээд манай багийн хувьд бол яг олон улсын жишгээр иргэний номын сангийн одоо хөтөлбөрүүдийн үйлчлэгээ хөтөлбөрүүдийг нь хийх цаашдаа авч явах бодлого үг ин боловсруулах гэдэг юм ийм чиглэлээр бол дэмжиж туслаад хоёр талаасаа бол хамтарч ингэж гар нэг цайхан ажиллаж байна. За, тэгээд иргэний номын сан гэдэгтэр жоохон тодруулга өгөх юм бол энэ бол одоо хөгжсөн болоод хөгжиж байгаа тийм дэлхийн орнуудад олон улсад бол яг ид хүчээ авч байгаа хам одоо иргэдэд амьдрал илүү ойрцсон нийтийн номын сангийн үйлчлэгээний бол нэг хэлбэр. Тэгээд энэ дээр бол тухайн одоо номын сангийн тойрогт тий байгаа иргэдийнхаа шаардлага эрэлт хэрэгцээг маш нарийн судалж тэгээд тэр эрэлт хэрэгцээнд дээр нь тулгуурлаж бүтээгдэхүүн үйлчлэгээ бол боловсруулдаг. Тэгээд тэр иргэдийн оролцоотойгоор
тэр юугээ хөтөлбөрүүд бусад үйлчлэгийн хөргөдгээр бол зөвхөн нийтийн одоо бидний сайн мэдэх номын сонгоос л арай ялгаатай. Тэгээд үйлчлэгийн хөтөлбөрийн үед бол энгийн одоо уламжлалт номын сангийн үйлчлэгэн дээр нэмээд бидний илүү иргэдийнхээ нийгмийн асуудлуудад хандсан тийм үйлчлэгийн хөтөлбөрүүдийг мэрэгжлийн байгууллагууд олон бусад бизнесийн байгууллагууд хамтрагчдынхаа дэмжлэгтэйгээр иргэдийн өөрсдийнх нь оролцоон толгуурлж хүрэхээр бол илүү онцлог. Хөтөлбөрийн хувьд ямар үйл ажиллагаатай, ямар хөтөлбөрийн дагуу бас намын сан маань ажиллаж байгаа вэ? За, маань намын сан бол яг олон оо хүүхдүүдийн насныхын онцлогоор ингээд хуваагаад оо үйлчлэгээ өгөх юм. Тэгээд баг насны хүүхдүүд жишээлбэл маш чөлөөтэй байдлаар те номоо аваад хүүхд зурагтай номоо эргүүлээд үзэх ч юм уу хэвтээд те. А одоо 10 жилийн хүүхдүүд болохоор айгүйх та юм их уншдаг, юм бичдэг те, тэр хэсэгт нь бол тэр хүүхдүүд суун, а мөн хүүхдүүд маань багаар ажиллах боломжтой нэг хэсэг байгаа, хоорондоо ярилцаад те, а одоо даалгавар авдаг, тэрийгэ багаар хийх тиймэрхүү хэсгүүдийг хийдэг, одоо ажлуудыг хийдэг хэсэг бас байгаа. А энэ бол одоо иргэний бидний мэддэг номын сангаас бол өөр үйлчлэг байгаа байхгүй. Тэгэд тэрүүн дээр нэмээд бид нарын одоо хамгийн гол энэ хөтөлбөрийн энэ төслийн маань онцлог бол одоо түрүүн хэлсэн хөтөлбөр үйлчлэгэнүүд а тэрнэн дээр бид нар одоогоор 5 хөтөлбөр сонгоцсон ажиллаж байна. Эхнийх нь байвал жишээлбэл бага насны хүүхдүүдэд үлгэрийн цаг гаргаад тэ хүүхдүүдтэй хамт ном уншаад тэр хүүхдүүдийг тэр номд нь оруулаад дүрд нь хувиргаад тэ яриад ингээд бас нэг 2 цагийг 7 өдөрт 2 удаа ч юм өнгөрүүлэх байгаа. Мөн 2 дугаарх нь одоо компьютерийн анхан шатны хэрэглээний програмуудыг тухайн одоо хороодын иргэдэд зааж өгөөд тэд нарыг яг амьдрал дээр нь хэрэглэх одоо өргөдөл бичих, гомдол бичих те эсвэл ажилдаа орохдоо ингээд өөрийнхөө CV-г бичих тэр одоо чадваруудыг суулгах бас бид нар анхаарч чиглүүлж ажиллана. Мөн одоо тэнд бол принтер байна те, хүмүүс шоколад принтерэд юмнууд гаргаад авах тийм бас боломжтой байна. Мөн одоо хаврын үед хүүхдүүд одоо сургууль 10 жилдээ төсөж байгаа хүүхдүүд маань яг ямар сургуульд орох уу гэдэл маш их эрэл хайгуулж мэдээлэл бол хэрэгтэй байдаг. Тэр хүүхдүүдэд зориулаад менторинг коучинг програм буюу хүмүүс хүүхдүүдийг мэрэгчлээ сонгоход нь туслах тийм зөвлөгөө өг үйлчлэгээ бас явуулдна. За бас нэг том давуу тал бол манай байрны 2 дугаар давхарт нь нэлээд том хурлын зал байгаа, уулзалтын зал. Тэр хурлын одоо зааланд иргэд маань хурж ирээд өөрсдийнхөө асуудлыг уулзж байгаа асуудлаа шийдэхэд тэ төхөн болох тийм одоо байр саваар хангана. Зарим нэг хүмүүс одоо гарааны бизнес эхлүүлж байгаа бол тэр бизнесээ хөгжүүлэх тэр ажлыг бол тэнд бас хийх боломжтой. Гэх мэт ингээд 5 хөтөлбөрөөр бид нар одоогоор ажиллахаар шийдсэн байгаа. Яг энэ номын сангийн манаас нэг үеэр гол фокуслж байгаа чиглэл бол бага насны хүүхэд байх шиг байна тий. Тийм, бидний одоо анхны фокус бол 10 жилийн одоо хүүхдүүд, тэр дундаа бага ангийн хүүхдүүд аа. Ягаад гэвэл бидний одоо судалгаагаар EDRF гэдэг хүүхдийн оюуны боловсролыг дэмжих төвийн одоо хийсэн судалгаар бол тэнд тэр 2 хороодын одоо бага насны бага ангийн хүүхдүүдэд тулгардаг нэг том асуудал бол тэд нар хичээлийн хоцрогдол маш өндөр байдаг. Тэгээд тэр хоцрогдлыг арилгахад олон зам байдаг боловч тэр болгон энэ хороод иргэдэд очдоггүй. Тэгэхээр бид нар хамгийн түрүүнд тэр хүүхдүүдэд хичээлийн давтлага өгөх хэрэгтэй байна гэдгийг бол олж харсан. Тэгээд манай нөө 5 хөтөлбөрийн нэг нь бол бас нэг хүүхдүүд хичээлийн давтлага үнгүй өгч байгаа байхгүй. Тэгээд энэ 2 дугаар асуудал, тэдний 2 дугаар асуудал нь болохоор тэр хүүхдүүд маань цагийг одоо чөлөөт зөв боловсон өнгөрүүл бүтээлж байдлаар өнгөрүүлэх тийм газар хомс юм байна, тийм боломж хомс юм байна. Үүнээсээ үүдэд хүүхдүүд маш их одоо гинт хэрэгт өртөх те аюулт одоо осол аюулт орох иймэрхүү асуудлууд ингээд араараасаа гардаг. Энэ болгоныг хязгаарлах, багасгах үүднээс манай иргэний номын сан бол бас ажиллана. Хүүхдүүдийг тэнд бүтээлж байдлаар цагийг өнгөрүүлнэ, мөн хичээлийг нь хоцрогдлоос арилгахад нь туслана. Бас та бүхэн манд номынхаа архивыг яарж бүрдүүлсэн, танаа номын сангаас одоо ямар ямар гоё гоё номнууд байна. Тэгээ одоогийн байдлаар номын сангийн манд тасвар үйлчлэгийн ажил бас яг эд өрнөө дундаа явчихэд бид нэр 5 сарын дунд гэхэд бүрэн байдлаар номын сан ашиглалтанд оруулна гэж тооцож байгаа. Тэгээд таны асуусанчлан сан хөмөргийн бүрдэлтэй үед бол иргэд
одоо аж ахуйн нэгчүүд хүмүүсийн хандвар бол нэр сан хөмбөргөө босгоод үндсэн одоо өмнө байсан суур сан хөмбөргөдөр нэмээд босгоо явж байна. Тэгээд энэ 4 сарын дундуур бид нэр албан ёсоор энэ нэргийн номын сангийнхаа сан хөмбөргийг бүртгүүлэх номын хандвийн аяныг бас өрнүүлнэ. Тэгээд энэ дээр бас иргэд маань бас зохиолчд хэвлэн нийтлэлчд байгууллагуудаас сэтгэвчтэй оролцоод манай иргэний номын сангийн сан хөмбөргийг бүртгүүлэхэд хувь нэмрээ оруулаарай гэж энэ төвшөний ашиглаад уриалмаар байна. Тэгээд манай нөө хүүхдүүд одоо үйлчлүүлэгчдийн маань хүсэл шаардлага те тэдний одоо хэрэгцээ шаардлагыг хангаад тэгэхэд одоо бага насны хүүхдийн ном одоо сургуулийн насны хүүхдийн хичээлийн номнууд тий бас уран зохиолын одоо сонгодог уран зохиолын номнууд байна. А мөн хүүхдүүдийнхаа мөн тэр иргэдийн одоо санхүүгийн боловсролыг нь бас дэмжих зорилгоор Голомт банк нэг хэсэг одоо булангийн тогтчуулаад сайн сайхныг санхүүжүүлэе гэсэн аяныхаа хүрээнд бид нарт хүүхд санхүүгийн боловсрол олгох тийм ном материалаар хангаж байгаа. За энэ бол маш том одоо бүтээн байгуулалт бол энэ яг номын сан гэдэг бол нөгөө хүүхдүүдийн ирээдүй боловсролд бол хамгийн чухал зүйл байдаг. Тэгээ энэ яг санаачлагыг та бүхэн яаж гаргав? Ямар ямар хүмүүс бас хамтарч ажиллаж байна вэ? Бид анх бол манай төслийн баг бол нийтдээ 6 гишүүнтэй бүгдээрээ Австралид сургууль төгсөөд ирсэн. Тэгээд бид нар эмэгтэйчүүдийн манлайллын хөтөлбөр гэж зориг сангийн хэрэгжүүлдэг хөтөлбөрт бид тэгээд одоо хамрагдаад тэгээд тэндээс нийгмийн сайн сайхны төлөө төсөл хэрэгжүүлдэг. Ямар ч байсан манай даваа сурын гишүүн бол номын сангийн мэрэгчлэлтэй би бол хүүхдийн санд ажилладаг. Тэгэхээр бид хоёр ямар ч байсан хүүхдийн боловсролыг дэмжих ийм төсөл рүү явбал зүгээр юм байна. Тэр чиглэл рүү явбал зүгээр юм байна гэсэн санаа гараад манай бусад багийн гишүүд бүгд дэмжиад тэгээд энэ дээр судалгаа хийсэн. Тэгээд айгүй завшаантайгаар бид ADRF буюу хүүхдийн оюуны боловсролыг дэмжих төвтэй танилцаад тэдний хийж байгаа ажлууд дээр бас хамтарч ороод өөрсдийнхөө нөөц болцоог ашиглаад ноу-хауыг оруулад тэ тэр тухайн төслийг бол илүү өргөжүүлээд зөвхөн хүүхэд биш хүүхдээс илүү иргэний номын сан тэр тухайн бид нарт одоо ас тулгараад байгаа тэр иргэдэд тулгараад байгаа тэр жижигхэн юм шиг мөртлөө асуудлуудыг энгийн байдлаар ойрхоноор ерөөхдөө шийдэх арга бол иргэний номын сан юм байна гэдгийг хараад тэ хамтраад ажиллаад эхэлсэн. А яг одоогийн байдлаар бол Чингэлтэй дүүргийн 17 дугаар хороо одоо далайн бодлоос цаашаа 2 км байрлалтай байгаа шүү дээ. Яг төслийн хүрээнд одоо нэг дараагийн одоо энэ иргэний номын сан маань хаана баригдахаар бас та бүхэн маань төлөвлөж байна. Дараагийн одоо номын сангуудын байршлыг бас хэлүүл. Бидлсэн байгаа юу? За тэр бидний хувьд би тэрөө хэлсэн тийм нэргийн номын сангийн гол юм нь бол иргэд өөртөө байдаг. Тэгэхэд бид нар энэ төслийн багийн хүрээнд тус яагаад энэ төслийг сонгосон гэдэг л өөрөө хэчиршлээ. Энэ дээр энэ төслийн маань барилгын одоо Beyond Books гэдэг номын сангийн манай барилгын тал хувийн санхүүжилт бол өөрө Чингэлтэй дүүргийн 17-18 дугаар хорооны иргэдийн оролцоотойгоор бүтсэн баг. Тэгэхээр энэ дээр иргэд маань ямар их хүлээлт байна, тэнд ямар хэрэлт хэрэгцээ байна, оролцоонд хэрхэн хангагдсан байна гэдэг нь энэ жишээнээс харагдаж байгаа юм л да. Тэгэхээр энэ эхний номын сангийн тэд нар ямар ч байсан жишг байдлаар олон улсын стандартын дагуу барьж байгуулаад хөтөлбөр бүтээгдэхүүн үйлчлэгээд ингээд үзүүлчихэн. Тэгэхээр эндээс хараад бид нартай илүү хамтарч ажиллах тэр боломж нь бол бусад байгууллагууд бол нээлттэй байгаа. Бусад номын сангуудад ч гэсэн одоо бас Монголд нэг үе явах юм бол номын сангийн ялангуяа юм жижиг тийм энд зөвхөн хотын төвөөх том номын сангуудаас гадна илүү иргэдэд ойртсон тэр жижиг номын сангуудын бас нэг юм хандлага нэг үгээр одоо өөрөөр хэлэх юм бол бас нэг юм чиг одоо давлгаа бий болчлоо л да. Тэгэхээр тэр жижиг номын сангуудыг барьж байгуулаад санаачлаад хийж байгаа хүмүүсэл бид нартай хамтарч ажиллаад мэрэгжлийн зөвлөгөө авах илүү хамтарч ажиллах гэх юм бол одоо Монголын номын сангийн холбоо манай багийнхан бол нээлттэй. За тэгээд бид нар ADRF байгууллагатайгаа хамтраад Beyond Books 2 номын санг бол сангийн найрхан дүүрэгт барьж байгуулах энд одоо хөгжүүлэх ерөнхийдөө тийм алсын хараатай зорилгоо тавьчаад бол явчих. Энэ бол маш том бүтээн байгуулалт байна. Тэгээд та бүхний ажилд бас хамгийн
сайн сайхан одоо хамгийн том амжилтыг хүсье. Тэгээд номын санд болохоор зөвхөн энэ сонгон хайрганд Чингэлтэй дүүргийн 17-р 17 18-р хорооны иргэд одоо номын сангаар үйлчлүүлэх юм боломжтой. Эсвэл яг танахыг одоо өөр одоо дүүргээс ч юм уу тэгээ өөр хорооноос зорсон иргэд бас үйлчлүүлэх юм боломж байгаа юу? А ер нь л бага нээлттэй тэл мэдээж болно. А яг иргэний номын сангийн өөрөх нь онцлог бол яг тухайн дүүргтэй ойрхон тэ хүмүүстэйгээ ойрхон байх хэвээр. Тэгээ дүр хүмүүс нь ингээд цаг алдалгүйгээр мөнгө төр өрлөлгүйгээр очиход үйлчлэгээ авчдаг. Тийм байх үднээсээ тэр хүмүүстэй зориулж хийж байгаа юм л та. Тэгэхээр цааш цаашдаа яг энэ байдлаар энэ жишгээр 2-3 хороодын дунд нэг байх тэ энэ маркер ингээд манай номын сангууд бол явах төлөвлөгөөтэй байгаа. Тхиим бол одоо Сүхбаатар дүүргээс манай Чингэлтэй рүү ирэх бол шаардлагагүй болно л та. Тэгээд та бүхэн энэ видеогоор харсанчлан манай номын сан бол Чингэлтэй дүүргийн 17-р хороо 7 буудлаас баруун тийш нэг 2 км тэг гэр орвол алуун цэг дээр дунд нь бол байрлаж байгаа. Тэгээд иргэний номын сангийн одоо үндсэн яг ингээд зорилтод хэрэглэгч хэм бол тухайн өөрийнхөө одоо амьдралын амжиргааны төвшнөөс ч юм уу хилний бэрхшээс ч юм ямар нэгэн одоо асуудлаас болоод нийгмийн нийтлэг үйлчлэгийг хүртэж чадахгүй байгаа тэр иргэд рүү ханддагаараа онцлог. Тэгээ тэр утгаараа бол иргэний номын сан бол манай гэр орлын нөхцөл бол бас бүрэн дүрмээр нийцж байгаа. Тэгэхээр бид нар бүгдөө сайн мэдж байгаа. Ахтын дүүгийн иргэд бол харьцангуй номын сан бусад үйлчлэгийг бол авах бололцоо нь бол харьцангуй сайн байдаг. А гэр ороллын иргэд ялангуяа одоо хүүхдүүдийн хувьд бол яг тэр нийтлэг үйлчлэгийг тэр тухайн орчинд нь ямар нэгэн тийм боловсролын үйлчлэгийг үзүүлдэг газрууд маш тутамг байдаг. Одоо тийм шалтгааны улмаас хэвчлэн тийм хамгийн анх шатны нийтлэг үйлчлэгнүүдийг хүртэл авч чадахгүй байгаа. Тэгэхээр тэр утгаараа бид нэр гэр ороол руу чиглэж энэ төслийг хэрэгжүүлж байгаа. За баярлалаа. Тэгээд 5 сарын дундар бас нээлттэй хийхээр нь манай өнөөдөр эхлэл өглөө хөтөлбөр бас номын сан дээр нь очиад сурвалжийг бэлдэж бас үзэгчтэй бас мэдээллийг дахин хүргэх болно. Тэгээд энэ Beyond Books төслийнхэн ажилд өндөр амжилтыг хүсье. Манай урилгыг хүлээж авч сонирхолтой яриаг бас өрнүүлсэнд баярлалаа. За биднийг уурчлаад мэдээлэл авсан баярлалаа. За баярлалаа үзэгчтэй. Өнөөдөр эхлэл өглөө хөтөлбөрийн зочны ярилцлагын хэсэг бол энэ хүрээд өндөрлөж байна. Манай зочны ярилцлага Beyond Books одоо туслахын гишүүд Даван Суран Уянгаа нар оролцлоо. Ингээд хэсэг хугацааны дараа иргэд студид уулзцгаая.
Өнөөдөр эхлэл өглөө хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Лавга гаригийн дугаар та бүхэндээ бас үр өгөөчтэй мэдээллүүдийг хүргэсэн гэдэгтээ итгэлтэй байна. Ингээд баасан гаригийн шинэ дугаараараа эргээд олдцооё. Баяртай үзэгчтэй.